Би хөдөлгөө илтгэл дуу хөгжим болон мүжигийн урлагаар шууд тайснаа зохиолын дагуу дүр бүтээх нь энэ хуурлаг нь анх эртний Грэкт манай эриний өмнөх 384-ос 322 онд бий болсон гэж Аристотлийн зохиол бичигдсэн байдаг. Хадны хавцалд 10,000-аас 20,000 гаруй хүмүүс цуглан театр гэх энэхүү урлагийг сонирхдог байсан бөгөөд хавцлын дунд цуурайтай сонсогдох нь үзэгчдэд тун тааламжтай санагддаг байжээ. Жүжигчд нь үргэлж залуус байсан ба ихэвчлэн баг зүүж дүрд хувирдаг байсан юм. Мөн бүжгийн дараа тухайн үед маш илбэг тоглодог жүжигүүдийн нэг байва. Харин манай эдний өмнөх 6-р зууны үед грек гүрэн гэлтгүй дэлхийн өнцөг болон бүрт урлаг болон хөгжсөн байва. Ром гүрнээс их аван барууны улс орнуудад театр хөгжиж эхлэв. Алдарч түүхч Лио ийхүү бичсэн байдаг юм. Ром гүрэн хамгийн анх манай эдний өмнөх 4-р зуунд театрыг албый ёсоор хөгжүүлсэн. Үүнээс улбалан дэлхийн өнцөг болон бүрийн театрууд Ром гүрэнд талархах ёстой гэж бичгдсэн байдаг. Англи улс театр хөгжсөний түүхэн баярт өдөр болгож тэмдэглэдэг байна. Тэрхүү Шекспирийн театр нь Лондон хотод байдаг ба анх 1599 онд байгуулагдсан боловч 1613 онд шатаж устсан байдаг. 1997 онд хэдхэн метрийн зайд дахин яг түүнтэй адилхан театрыг барьсан байна. Өмнөх театрыг дуурайлган 857 суудалтай барьснаас гадна хэд хэдэн орчин үеийн загваруудыг тусгасан байдаг. Герман улсын алдарт дээр Дазл Дорфур театр нь 1818 онд байгуулагдсан бөгөөд анх Фридрих Вильхем хаан Дазл Дорфур хотын оршин суугчдад зориулан барьжээ. 1960 онд дахин яг тэрхүү газарт барьсан бөгөөд орчин үеийн загваруудыг тусаж өгсөн байдаг. Энэхүү театрын Испани улсын аялагч Васко Нунес дэ Балбоагийн нэрэмжит театр бөгөөд анх 1924 онд баригдажээ. Учир нь тэрбээр анх Номхон далайг олж илрүүлсэн юм а. Гэвч тэрхүү театр Маралын элегдэлд орсноор 2002 онд дахин сэргээгдсэн байдаг. Дахин сэргээгдэхдээ өнгөний сонголт тэмдэг уран зургнуудыг огт өөрчлөөгүй юм а.